Yeah, I'm gonna take my horse to the old town road. I'm gonna ride till I can't no more. I'm gonna take my horse to the old town road. I'm gonna ride till I can't no more. За Ford Raptor клубын ээлжид аяллаа. Зуныхаа 2019 оны зуныхаа аялыг бид нар хийгээ явж байна. Энэ удаагийн аялыг бол бид нэ Дундхов аймгийн Цагаан Суврагт байгалийн үзэсгэлэнт газар руу аялал хийгээд яг одоо Цагаан Суврагт ирчээд байж байна. Цагаан Суврагт байдаг кемпт ирчээд сая ирэх явцад бол нэлээд бас надад явахтай бас машин хүч чадахыг сорьсон тийм сайхан бас маршрутаар явж ирлээ. Явсан уусуу бол бүгдээрээ бас Ford Raptor-ийн чадахыг үзээд бас сэтгэл хангалуун. За тэгээ говийн энэ замаар хадлт явталтаа явсаар агаад ирээд энэ кемпэнд ирээд энэ кемп маань бас үнэхээр энэ говь дунд бас оазис шиг их сайхан тийм таатай орчны бүрдүүлсэн бас нэг тийм сайхан байлаа. Тэр утгаараа шлэгсэн одоо Ford Raptor эзэмшигчд Ford Raptor-ийн одоо клубын гишүүд болон одоо MSM-ийн гишүүд бас бүгдөө нэг шиг бас байгальтай болдог сайхан өнгөрүүлж байна. За өнөөдөр гоё өдөр байна. Бид яг Дундгов аймгийн Цагаан Суврагт гол караван сарай гэдэг шинэ нэгцэн амралтын газар ирчээд байж байна. Raptor-ийн 5 дахь аялал. Raptor клубын одоо энэ жилийн 5 дахь аялал маш сайхан зохион байгуулагч байна. Энэ жилийн аялал бусад аяллуудаас юугаар илүү онцлог байна гэхээр ер нь бол Raptor өөрөө тал газрын одоо ийсний тийм тал газарт зориулагдсан одоо явах тулах чадвар нь эндээ илүү байдаг учраас бид нэр энэ аяллыг бид хол өйсөн ч гэсэн бас яг энэ тал газар явуулсан юм зорж хийлээ. Тэгээд яг үндсэн төв замаас салаад сайн 40 орчим км хүмүүстэй шавгаан цаахан тавилаа. Яг өрөөсөө хатуулж тохиолдлоо. Ер нь үнэхээр Ford Raptor-ийн одоо усан загруудаас илүү онцлог өөрөө хангалттай илүү байгаа гэдэг давуу тал. Өөрөөс татгуун мэтэрсээр юм өрөө амар цаатар бол явтлаа хатуулж тэр үйлдэлээр сая хүмүүс бол спортер тавиад өрүүлээ хатуу болгож байна. Амарч байна хатуу болгож байна. Тал газар тавих хэрэгтэй л шээ. 100 найтаа тавих чинь хүмүүс тийм. Тэгэхээр машины тулах чадвар маш сайн байна. Хүмүүс машиндаа сэтгэл хамаашиг хангалуун байна. Аялал маш сайхан болж байна.